Үгүй шал. За эхэллээ. За, танай багаас хамгийн их багаа алах магадлалтай нь хэн байсан бэ? Гэрлэгч. За, таны бодлоор Монголын хамгийн сайн жүжигчин? Эрэгтэй эмэгтэй. Хамаагүй. Ариун байна бах. За, амьдралдаа ямар нэгэн дүрэм зөрчих болвол ямар дүрэм зөрчих байсан бэ? За, ёстой хэлж мэдэхгүй. За. Амьдралдаа баримталдаг хамгийн гол зарчим нь? За, ер нь бол одоо тэгээд гэр бүлдээ хайртай байх. Хамгийн нэг номерт гэр бүлээ тавьж амьдрахыг л хичээдэг тий. За. Мууранд дуртай юу, нохойнд дуртай юу? За, ер нь монголчууд дандаа л нохой гэх байх. Би ч гэсэн нохой. За, тэгвэл хүмүүсийн дунд байх дуртай юу, ганцаараа байх дуртай юу? За, ер нь бол мэдээж одоо урлагийн хүн юм чинь бас юм хамт олноор хүмүүсийн дунд гэж хүрээлэгдэж байх дуртай. Худлаа яриад баригдсан дээр үү, үнэнээ хэлээд одоо шүүмжлүүлсэн дээр үү? Үнэнээ хэлээд шүүмжлүүлсэн дээр. За, та ер нь шартай юу? А, тодорхой хэмжээгээр байгаа. За, олон дахин үзсэн ч хэзээ ч уйдахгүй кино. Зэрэг нэмэх юм. За, баярлалаа. Баярлалаа. За, амжилт..